За өглөө нэмэн. За энэ жил би ерөөсө хийж үзээгүй байсан юмнуудаа айгүй хийж байна. За одоо яг одоо би хаашаа явж байгаа гэхээр урд өмнө би ерөөсө нэг ч удаа оролдож үзэж байгаагүй. За тийм нэг юм хийх гэж явах гэж байна. За тэр нь юу вэ гэхээр фитнес. Зарим хүмүүс баг нөгөө турхан хүмүүс фитнесд явж яа тийм гэж хэлдэг. Гэхдээ хэдий нөгөө нэг илүүдэлч юм байхгүй турхан ч гэсэндээ бас нөгөө булчин сөрмөс ерөөсөө алга. Тэгээд жоохон булчинтай болъё, жоохон галбирч ийх гэж бодоод тэгээд фитнесд явж эхлэх гэж байна. Фитнес зааланд ороод юу хийхээ? За яг фитнесийн эхний өдөр юу цүнхэлж явах ёстой вэ? Юу бэлдэх ёстой вэ гэдгийг ерөөсөө мэдэхгүй байсан. Тэгээд за ямар ч байсан ус алчуур за тэгээд заалны пүүз цүнхлээд тэгээд гараад явчих. За тэгээд ерөөсөө төхөөрөмжүүд дээр яаж одоо дасгал хийх, яаж явах яг үүндээ бол үнэхээр нойл юу ч мэдэхгүй. Гэхдээ би бол ганцаараа биш. Яг надтай адилхан төхөөрөмжүүдийг нь яаж ашиглахаа мэдэхгүй. За эхлээд ер нь яхаа мэдгүй байгаа хүмүүс зөндөө байдаг байх гэж бодоод өнөөдрийн блогийг бас тэр хүмүүстэй надтай адилхан хүмүүстэй зориулж байна. Тэгээд бүгдээрээ өнөөдөр нэг хүнээр анхан шатны мэдлэгийг заалах болно. За тэгэхээр ямар хүн өнөөдөр надад заах вэ гэхээр тэгээ Японд бол хоёр янзын фитнес ол зал ол байдаг юм байна. Тэгээд паблик фитнес зал гэдэг нь болохоор яадаг вэ гэхээр багахан хэмжээний мөнгө төлөөд нэг удаадаа эдгэр ингээд ороод хичээлч боломжтой байдаг. За приватууд нь болохоор ингээд багцын юу аваад сараар нь мөнгө төлөөд тэгээд энэ ингээд хичээлэх боломжтой байдаг юм байна. Тэгээд би болохоор сараар нь мөнгө төлөөд хичээлэх боломжтой байхаар private боё одоо хувийн фитнес цаашд хичээлэхээр болсон. За ингээд бүгд нэг фитнес руу орцгаая. Тосай бацхан оо. Тэ мишэлийн хувийн дасгалжуулагч байна. Намайг Эхтер гэдэг. За эхлээд жимд ирсэн бол эхний хэлжинд би халаах хэрэгтэй. Яагаад би халааж байгаа нэгтлэр нөгөө бэртэл гэмтэл сэргийлэхин тулд биээс халаах хэрэгтэй. Тэхинд одоо гүүн. Гүүн тэгээд одоо 5000 гүч одоо энэ дээр тохируулж агаад. Тэгээд 5000 гүгээд биээс халаагаад тэгээд дасгалд орноо. Дэдлэн хэдэн минут? Энд дээр бичснээр бол 30 минут гоо. Наа чи зүгээр төхөөрөмжийг 30 минут дотор хэрэглэнэ гэж байгаа. Тэгэхгүй бол нэг хүмүүс гүрчэхээр нэг олон цаг үхэх гээд байдаг байхгүй юу? Тэгээ бусд хүмүүстэй хэрэглүүлэхийн тулд 30 минут дотор хэрэглээрээ тэгээ бусд хүмүүстэй зай тавьж өгөөрэй гэсэн юм л байна. Яг энэ цагт ямар ингэ юм бэ? Тэгээ хатчих юм уу? Гүлний гойны ар болон өөр нэг булчин хөгжүүлдэг юм байгаа. Тэгээд жинчин өөрөө хөнгөтөх юм бол тэр одоо энэгээр одоо ингэ жингээ тохируулдаг байгаа. Чи үзтээ. Жингээ тохируулад. Тэгээд хамгийн багтэр тэгээд нэг ихтэй 10-12 удаа хийн. Тэг.
Тэгээ 3 сетэр юм. 3 удаа л гэсэн үг л дээ. 3 удаа давтамж. 1 удаа даа тэгээ 3 удаа. Тийм тийм. Тэгээд амралтын хугацаа нь болохоор 30 секундээс 1 минут амарч байгаа тийм. Эний хоорондоо булчингаа амрах хэрэгтэй. Тэр хооронд чинь булчин чинь өөр амарч дараагийн нөгөө дасгалтад бэлтгэнэ гэсэн үг. Тэгээд энэ нэг юм яагаад гэвэл хоёр тишиг юм уу? Тэгээд одоо тэг хоёр тишиг гэхэлээр одоо нөгөө ар талын булчин ч одоо гэсэн үг шүү дээ. Гойны булчин ч. Тэг өвзөгний булчин ч одоо яг нөлөөлнө гэсэн үг байхгүй юу? Өвзөгийн тий өвзөг багч шүү дээ. Ташааны булчин ч одоо. Аа энэ нэр ийм юм шүү дээ. Тэг энэ яг юу байхгүй нөгөө илүү дэнад булчин чийд хүчтэй нэ гэсэн үг байхгүй юу? Дээлч нэ гэсэн үг. Гойны арын булчин ч одоо хөгжигнэ. Одоо ингээд машин юугаар хэрэгжсэн бол ингээд цэвэрлэнэ. Хөс болсон байсан учраас ингээд сайхан цэвэрлээд дараагийн үед ашиглах боломжтой байгаа нэг цэвэрлээд ингээд сайхан цэвэрлээд өгдөг байгаа. Наач яг таарсан юм чамд өөрт чи. Таараг бол тааруулаад За энэ яг хөрөнгө. За энэ болохоор гинжний дасгалт хийдэг байгаа. Одоо энэ дээр зург нь ингээд ер нь төхөөрөмж болгоны энэ хажууд ингээд зург нь ээжэддэг зааврынхаа дагуу. Минийсээ унш танилцаад ихстэй тэгээ жингээ тааруулаад төхөөрөмжн дээр одоо ингээд яг энэ дагуу дээр гисний булчин одоо ачаалах хэвээр одоо энэ эсрэгээрээ өөр одоо булчин ч юм уу ачаалж байгаа үед энэ буруу хийж байна гэсэн үг. Энэ үед болохоор болоод одоо яг зөв техникийн дагуу хийж байх хэвээр. Энд тийм надаа ингээд гиснээс гадна миний хүний ар ингээд татагдаад байгаа шиг санагдаад байна. Тэгээд дасгалыг болохоор ерөн өдрийн 3 цагаас 11 хооронд хийгүүлэх зүгээр үр дүнтэй байдаг. Дасгалын үргэлжлэх хугацаа бол 30 минутаас цаг гинэ. Хит баг гэж болохгүй 15 минут ч юм уу. Одоо нэг цагаас илүү болохоор бие маань ядарчвал тэрнээс бэртлэхэд авах магадлал өндөрт өндөр учраас ерөнхийд ядарсан үедээ шууд болоод одоо амрах хэрэгтэй. Тэгэх бол энэ 30-аас цагийн хооронд болохоор 30 минутаас хийх хооронд басралтгүй их хэвчтэй ерөөсө мага амралтгүйгээр амрахтаа бол хоорондын зай нь болоор 30 секундээс 1 минут байгуул амрах хэвчтэй байдаг. Зя. За тэгээ тайра одоо. Энэ нэг амар төхөөрөмжүүд ээ штэ энэ одоо юу юм бэ те? Гантел юм байна те? Хүндийн жин өрөвт юм уу? Өөр юу юунд ашигладаг энэ төхөөрөмжийг? Шуу булчин дээр бүгдний төрөлдөндөө. За үзүүлэх үеж. За. За хийгээд үзье. За. За төрөг таад мэдж байгаа те. Амар таргалцсан байсан. Тэгээд одоо жимд яваад зөндөөх жингээ хасчаад байгаа. Тэгээ одоо булчингийн мас нэмэх гэж жоохон хичээж байгаа. Аа за ингэж өргөх юм уу те? Дээлгч ингэ наад нөгөө нэг хажуутлын төмөрн дээрээс унчихгүй хараа амар юм шүү те өөрөө замтай байна те аа за одоо хараа энэ нөгөө гантилээ штэ гантилээ чи одоо ингээд дийлчэл авах юм бол өргөөд авах юм уу эсвэл яаж өргөх хэвтэй юм бэ за жишээ нь Мишель дээр үзэл та. Мишель одоо 10 хилийн. За чи хамгийн дээлх дээлж чадчих байгаа гөрөв дөө.
За их 10 хил өргөдөө. 10-ыг. Тэ. За ингээд өргөдөө дийлэх нь. За дийлэхгүй. За тэгвэл 7 юм байна. За. Эхлээд өөрөө дийлэх чингийг үзнэ гэсэн. За ингээд өргөдөө. За тэгвэл наатах 100% гэж үзсэн. За. Тэ. Дээлж байгаа тэргээ 100 ярид нэг удаа хийж үзээ. За энэ болох юм байна 100%. За тэгэх юм бол дасгалтаа хийх юм бол 70%. Тэгэхээр ч одоо хэд 7 7 юм байна. 70% тэгэхээр чинь 4 5 хэл гэсэн. За 4-өөр л явчих тэ. 4 л тэр. А 4 л тэ. Тэгэхээр чи наатах одоо чи 10 удаа хийх гэсэн байхгүй. Тэгэхээр чи дасгал болно гэсэн. Угаамаг. Ог нэг гарандаа нэг гарандаа л гэсэн. Жингээс амар яан зүрлэлтэй. За нэг удаадаа бол 10-аас 12. А хүн жингээр өрөхөөр бол 3-аас 4. Тэ одоо энэ шоу одоо энэ ч одоо юм бол одоо англиэр бол bicep гэдэг нэг. За энэ бол шоу. Нэг булчинтууд нөлөөлөхөр байгаа. Энэ бас чам хийгээд үүрд байсан. Одоо ингээд үүрд үнтэй. Тэ гантелик бол гэртээ ч гэсэн аваад хийх юм байна. Тэ. Гэхдээ яг хуу герт ис одоо gym тийсээр ялгаа нь бол жимд бол одоо олон төрлийн одоо одоо 5 6 1-ээс ахвал 10 хүртэл байгаа. Тэгээд гэрт бол одоо тэр бүгдийг авах боломжгүй байдаг. Тэг хүн бол одоо тэг тэр нь жоохон үр дүнгүй л гэж бодож байна л тоо. Тэг дасгалыг бол нэг жингээр бол явна гэж байхгүй. Байнг сольж нэмж явах хэрэгтэй учраас ерөнхийдөө жимд их нэлээд үр дүнтэй байдаг. Энэ болохоор энэ кабель гэдэг байгаа. Кабель. Тэ. Одоо ингэж татаад нээжлүүлнэ. Тэ, өөрөө өндөр гэвэл одоо ерөөхдөө хийх гэж байгаа нөгөө дасгал хөдөлгөөнөөс хамаарат хийдэг байгаа. Одоо за одоо би дасгал хөдөлгөөн хийж үзүүлээ л дээ. Одоо жишээ нь. Одоо аль одоо энэ дээр ингээд зурнууд байгаа байхгүй. Аа, олон үйлдэл хийх юм байна. Тэ. Одоо энэ шинэ ихэд нэг squat хийдэг. Энэ хэд л одоо хоёр талаас нь бариад ихэд одоо энэ өв зүгний болчих юм байна. Энэ одоо гэсэн дээр спом бүхтэй. Тэ маш үр дүнтэй. Ерөнхийдөө бос юм бодох юм бол олон үйлдэлтэй учраас. За одоо би жишээ нь 3 янзын дасгалыг гурын нэг хөдөлгөөний гурын амцэд төхөөрөмжтэй хийж үзүүлээ. Одоо энэ кабель, гантел, тэгээ машины гураар. Тэгэхээр яг тийм яг гурван хөдөлгөөн гэсэн үг. Нэг хөдөлгөөнийг одоо үйлчлэг гурван өөр төрлийн машин дээр. Яг яагаад ингэж нэг одоо нэг хөдөлгөөний гурван өөр гэдэг нь булчин маань өөрөө одоо нэг төхөөрөмжтэй байнга хийгээд байгаа бол ингэж дасчдаг учраас аль болох өөр төхөөрөмж өөр арга байдлаар хийж бочрого зочрох хэрэгтэй байдаг. Зочирсноор энэ одоо ерөнхийдөө яг одоо ингээд яаж бүрэн булчин гүсгэдэггүй ихлээр булчин ихлээр бид нар зочрох хэвээр. А зочроод ингээд тэ дараа булчин маань булчиж одоо сэргэдэг сэрэхийн тулд сэргэснийхаа дараа энэ булчин маань өсдөг л гэсэн үг л дээ. Тэгжэл ерөнхийд дасгал хөдөлгөөн хийгээд амраад өсгээд буцаад дасглаа хийх. Ер нь дахин байнгын давтамжтай явж бол амарч явах оронд хүний булчин өсчихэд. Тэгээ амархгүй ерөнхийдөө өдөр болгоё гэдэг юм бол ямар ч үр дүн байхгүй. Нөгөө булчиндаад амарх цаа өгөхгүй байна гэсэн үг. Булчингийн гол нөгөө эрд нөгөө өсөгдөг тэжээлэх юм бол протеин гэдэг юм байна. Тэрийг болохоор хоол уснаас авнаа. Уураглах тий. Тэгээ өдөрт бараг 3 4 хоол идэх хэвээр. Яг хоо юу идэж болно? Протеин нөгөө пафтер гэдэг байгаа. Яг нэг бэлэн одоо зориултээ. Тэрийг бол ерөнхийдөө дасгал хөдөлгөө хийснийхаа дараа л хэрэглүүл үр дүнтэй. Байх хэрэгж бас болохгүй. Аль бол хоол хүнснээс авчих хэвээр. Манай нөх
хөр бол нөгөө фитнесийн багш магш биш шүү дээ. Ерөөсө фитнесээр хичээлж эхэлж байгаа. Гэтэ намаг батсан бол бас банк дээр яваа. Чес гэдэг нөгөө чэжний аха. Асуу байгаа. Аха. Сай гэдэг. Аха. Дагалч хэмээн байна. Аха. Нисэг дасгал, нисэгдэг дасгал юм байна тий. Бас удаа хэрэгтэй бол удаа юм. Огцсон биш. Огцсон биш удаа юм. Аа, уулахтай, буулахтай бас удаа. Тас тус гэдэг юм энэ дуургаад ээж бас болохгүй бах тий арай. Чимээтэй. Аа. Фитнесийн багш биш, IT инженер залуу байгаа. Японд ажиллаж амьдардаг. Тэгээд намайг олох юм бол гэхдээ хурдан сар фитнесд яваад бас айгүй хурдан үр дүн гаргатайгаа болохоос. Тэгээд гол нь маань булч маань өөрөө нэг хөдөлгөөн нэг байнга хийгээд ахлаэр ерөөсө өсгөө болчдөг. Тэр нь асуудалтай. Тийм учраас одоо саний хөдөлгөөнийг би ингээд одог сар их хэлэн бол ер нь дахиж энэ хөдөлгөөнд ерөнхийдөө болчмаа ямарч нөлөөг болчихно гэсэн үг. Тийм учраас одоо кабел болоод одоо хослуулах юм уу? Гантилар. Гэтэ яг нэг л үнц хөдөлгөө явж байгаа байхгүй юу? Саний. Тэгэхээр тэрийг болохоор өөр төхөөрөмжөөр кабелар, гантилар, одоо машинаар одоо өөртөө ч бас тохиож болно шүү дээ ерөнхийдөө яаж хийх үгэд. Тэгээ YouTube бичлэгүүдийг сайн үзэж явах хэрэгтэй. Яг хүмүүсийн зааварчлагаа. Тэднэр дээр болохоор одоо яг бид нар хийгээд байгаа хөдөлгөөнийг за ингэж хийвэл үр дүнтэй гэдэг юм зааварчлагаанууд их явагдаг. Тэгээ би бас яг миний үздэг яг YouTube channel байгаа. Тэрийг би өөрө дараа нь оруулах хийлээ. Тэн дээр бол бүр нөгөө шинжилгээ хань үндэстэйгээр тайлбарладаг. Яагаад ингэтийн бэ гэдэг. Яагаад энэ ёгийн гоц байгаа гэсэн чинь бага дараа ер нь дасгал хийснэ дараа тэгээд яах хэв юм бэ? Гэртээ очиод энгийн хэвийн амьдралаар амьдраад ирэх юм уу? Яах хэв? А за тэгээд дасгалыг бол ерөнхийдөө 30-аас 1 минут 1 цаг хийх хэв. Хит бас бага гэж болохгүй. Тэгээд ер нь цагаас их болчвол ядарх гад байдаг. Тэр үед нь бол болчих хэрэгтэй. Тэгээд дасгалын төсөөсөлт одоо бие стрэч хийх хэв. Сонголтын дасгал. Ягаад гэхээр саяны одоо 30 минут одоо цаг хийсэн булчин маань ер нь зангирсан байна гэсэн үг шүү дээ. Ачаал өндөр ачаал аваад тийм учраас тэрийг одоо суллаж стресс сонголт хийж одоо сонголт хийснээр булчин маань амарч амарна гэсэн үг. Хэрвээ хийхгүй байх юм бол одоо сэрэхэд удаан байдаг. Тэгээ булчин маань өсөхгүй л гэсэн үг л дээ ер нь бол. Тэгээ гол нь орсныхаа дараа миний одоо гэдэг юм бол хүүтэн шүршүрт ордог байгаа. Хүүтэншүрт яг хүүтэншүрт энэ яг гэхэлэр бас ялгаагүй бас булчинг суллаж өгч байгаа. Бас нэг ингэж чангарсан байгаа сон булчинг. Тэрнийгээ тамирчид ингээд телевизээр үзэхэд байдаг шүү дээ. Хүүтэн юмд ус хүүтэн мөснөс нь тэр нь болохоор булчинг одоо ингээд амарч байгаа гэсэн үг л дээ. Тэр нь бол буцааж нөгөө булчингаас сэргийгт өсөхт нь нөлөөлж байгаа гэсэн үг. Тэгээ ерөнхийдөө булчин хизээ өсдөг байх хэлээр амарч явах үед ч өсдөг. Тэр цаана харагдаж байгаа тэдний юу юм бэ? Бүс юм уу? Тэг. Харсан бүс шүү дээ. Энэ болохоор нуруунаас хамгаалах зорилттой. Одоо энэ сквот хийх юм уу? Хүн дим өргөж байгаа тохиолдолд нуруунд их ачаал ирдэг учраас нэг юм нуурд. Энэ хамгаалалт хийх гэсэн үг л дээ. Тэгээ чамд энэ төхөөрөмжүүдээс одоо ер нь хамгийн үр дүнтэй байсан төхөөрөмж нь чи юу гэж хэлэх вэ? Одоо анх фитнесд явж байгаа хүмүүс. Яг эхний хэлжинд бол одоо бүх төхөөрөмжүүдээ туршаад үзэх хэрэгтэй. Яг өөрч яг тохирох төхөөрөмжүүд нь машин жишээ. Тэгээ тэндээсээ одоо нэг за энэ төхөөрөмж надад болох юм байна те. Зарим нь бас хөмжгөөж болох шүү дээ хийхэд төвхтөө. За миний санал болох юм бол энэ кабел байгаа. Кабел бол их үр дүнтэй. Тэгээ аюулгүй. Энэ юу нь бол номер 1 юм бол аюулгүй байдал их чухал. Бас хүнд юм өргөж байгаа техник одоо энэ хүнд юмуд харцж байгаа учраас ер нь аюулгүй байдлаа бодоод ер нь хөнгөнж ингэж эхлэх хэрэгтэй. Тэгэхгүй хүнд юм өргөд бол гар мараа углах ч юм уу ер нь бэртлэх авдаг. Тэрнээс эргэл хэрэгтэй. Тэгээд энэ миний кабел болон гантил энэ хоёр л байгаа. Яг машинууд яг яг тэр хүсэж байгаа булчингийнхаа юмд бол яг хурж өгдгөө л дээ. Тэгэхээр энэ гантил бол яг тэр бидний хүсэж байгаа булчингийн яг нөгөө ачааллыг өгдөг учраас яг гантил хэрэглэх дуртай. Бид энэ ингээ ирээд таллаач та нөгөө хэсэгчлсэн ингээд булчин бол яа гэмтэй. Одоо энэ төрөмж дээр энийг хэвэл яг ингээ усно гэд байсмент тэрийг харж байгаа өөрөө яг тий одоо ерөнхийдөө бол шууны булчин байсаб трисаб гэдэг байгаа. Одоо нэг шоу дээр
chest хэмүүл одоо үндсэн нэг бол гоё харагдах хэсгүүд байна л да. Хүнээ. Тэд нар дээр хийн. Тэгээд хөлний булчин бол заавал их хэвээр. Одоо жишээ нь ингээд дээдхэл хөвжүүлээд байдаг хөлөө орчих юм бол хөлчийн ерөөсөө шувтан болчих гэсэн үг шүү дээ. Тэг хийж байгаа бол ингээд эсвэл хөлөөл хийгээд байдаг дээдлэл одоо анзаарахгүй нэрс анзаарахгүй бол ингээд харьцаа байх болчихдг. Тэгэхээр бол ингээд хөл ингээд ер нь нэг сет одоо дасгалтаа бол ингээд баль болох бүгднийг нь оруулах хэрэгтэй. За миний хувьд бол одоо жишээ нь одоо chest одоо мөр нэг хийгээд за тэгээд амраад амарч байгаа маргааш өдрөн одоо энэ хоёр булчин гол зүддэг байгаа трисап болон байсап гээд тэгээд ер нь хараа булчинтай ингээд болох гайгүй галбартай гоё болоход хэр их хугацаа орд юм бэ? Хүн хүнээс хамаагүй эсвэл яг нэг жил хутмал хийгээд байвал золттой дайггүй гоё болоход би ер нь кинь батлаар хэр удаан хийж үзчихэ. Одоо ер нь бол яг анхны үрдэн бас сарын дотор л ажиллах гэж бодож байна. Ер нь одоо ерөнхийд булчингийн одоо дасгал хийснээр ялгаагүй бас жингээ хасч байгаа л гэхдээ ялгаагүй. Яг нэг одоо гүөх одоо жин өрх хоёр бараг ялгаагүй жин хасдаг байгаа. Тэгэхээр одоо энэ ч гүөх бол ер нь жин нэмэхгүй шүү дээ. Хүндийн мөргөснөрөө жиннээ ч хасаад булчинтай болно гэсэн үг. Тэр хоёр давхар юм байвч гэсэн үг байхгүй. Тэгэхээр гол нь тэр нь дасгалтгүй өгсөнтэй амрахгүйгээр одоо 30 минут ингээ ячихэд бараг 15 минут гүйснээр бараг ялгаагүй ч юм уу бараг ялгаагүй байт. Тэгэхээр миний хувьд бол гүйснээс илүү би жингээ хасах бол бараг гүйгээгүй жингээ хасаад дайт ирсэн бах юм. Энэ хоёрыг л хийсэн. Тэгээд дайт ирсэн гэж ямар дайт ирсэн бэ? Би мэдээг өнгөрч юм. Одоо яг оройн хоолой хассан гэсэн үг. Ер нь 7-оос хойш ерөөсөө хоол идэв. А өдөр бол ерөнхийдөө сайн хоол идчих болно. Нөгөө нэг ажилласаа болоод ажлын онцлогоосоо болоод нөгөө айгу оройд чирдэг. Тэгээд би орой хоол хийцэн байгаад айгу орой хоол идээ. Тэгээд амар таргалсан тий. Тэгээд орой 7-оос хойш ерөөсөө хоол идэхэ болоод тэгээд гад болоод байгаа тий. Тэгээд ямар уурга ууж байгаа юм лээ хараа. Ерөнхийдөө хоёр төрөл байдаг. Кисэн, вэ гэд. А миний ууж байгаа төрөл болохоор ингээд дасгал хийсний дараа цагийн дотор илүү үр дүнтэй гэдээ хурдан шингэдэм байлээ. А нөгөөх нь болохоор шингэц удаантай гэж үздэг. Тэгээд ерөнхийдөө вэйн нэг бол ахыг зөвлөж байна. Гэхдээ гол нь дасгалаа хийсний дараа л хэрэглэх хэрэгтэй. А өмнө хийгээд ерөнхийдөө дүрнүүлээ багтаа. Яг тэгэхээр яг дасгал хийгээд булчин маань одоо сэрэхж байгаа процесс үед тэрийг уух юм бол тэрийг дэмжлэг болж өгнө гэсэн үг. Ерөнхийдөө тэрний уур зорилго нь бол уурга уухын зорилго нь бол тэгээд ерөнхийдөө хоол хүнсээр өдөр болгоо яг тэр уурга ихтэй хоол хүнсийг тогтмол идчих хэвчтэй. Сайхан одоо жишээ нь дасгалаа хийлээ 30 минут хийлээ. Сайхан сунгалтаа ичлээ, хүүтэн шүршүүрт орчлоо, павтраа уурчлаа. Тэгээд сайхан унтаад амархад маргааш нь ихэд бол ерөнхийдөө булчин сэрэгдсэн байна. Яг тэр гоё эн нормд орчно гэсэн. Давхар хараа ингээд маргааш нь ингээд амар хүндэр болоод тийм бол сайн ингээд хөл нэгэмээ лээ. Тэгээд тэр гуяараа хөвслээ. Маргааш одоо миний асан ингээд гоёны тахтай амар хүндэр болж байгаа. Тэгэхээр юу яах вэ юм бэ? Амар хэцүү байвал маргааш. Ер нь бол багш нарын зөвлөж байгаавар бол ерөнхийдөө болгорцсон байгаа үед бол явуул гэдэл юм байлээ. Аа. Тэгээд бүр өвдөд байгаа бол жоохон амарсан дээр л ч бодчихсон шээ. Тэгээд булгараа бол 3-4 хоног дотор гайг болчихдөг. Тэр ч одоо ерөөсөө ачаалж байгаагүй булчин маань ингээд ачаалж байгаа учраас ер нь булгарх нь аргагүй. Тэгээд тогтол хийснээр тэр нь байхгүй болно. Гэхдээ яг тэр төгөр өнгөтэй хийгээд яг миний тэр нөгөө хөвчүүлэх хүсчээсээ хэсгэн болчих ингээд дангараад булгарч байгаа. Тийм, тэр бол зөв. Зөв. Тэгээд баярлах хөстэй яг авж яана гэсүг ачааллаа. А өөр юм чин өндөрлөө өвдөд ах юм бол буруу исэн гэсэн үг. Тэгээр одоо тэрийг бол хийхэ болоод яг зөв техникээр хийж сурах хэрэгтэй. Одоо YouTube бичлэг үзэх юм эсвэл мэддэг хүнээс нь асуух юм багш авах хэрэгтэй. Яг ингэ бүр болох байх юм бол. Чи тэгээд хараа яагаад фитнес хий гэж бодоод одоо фитнес хийж байгаа юм? Яагаад жоохон ерөнхийдөө эхний юм байсан бол турах байсан зорилго маань. Тэгээ би ч цаа мэдхгүй гэртэ нэг гантилментэл авч үзээд ерөнхийдөө яг үрд өнгөнд харсан л та. Эхний ээж би ч анхны ээж нэг 7 хилэн гантил авсан. Тэгэхэд баг би үргэж дийлэхгүйсэн тэр гантилийг. Тэгэл баагаар ихэд ерөнхийдөө дасглаа гэвэл тэгэхээр өөр ирэх гээд булчин маань өсөж байгаа ч юм яг мэдрэмж авч ирсэн. Тэгээ ерөнхийдөө тураад яг би галбиржаад ирэхлээр ерөнхийдөө заа энэ болох юм байна. Тэгээ гол нь гэртэ ирэхлээр ерөнхийдөө гантил маань хүрлцэхгүй ер нь зохимжгүй мэт нь ойлгоод энэ жимд явах хөстэй байна гэд ерөнхийд одоо ингээд жимд яваад дасралтгүй яваад бараг 6 сар явчихв үү те 6 сар яваад 6 сарын хувьд харьцангуй бас үрдэн сайтай байгаа. Тэгээд миний нэг
ажиллаж байгаа юм. Төрөө ч нөгөө дандаа компьютер ажиллаж, суугаа ажиллаж байдаг. Тэгээд бас стресс асуудалтай фитнес яваад байгаа. Сэтгэл санаатай айгаа өөдрөг болоод байгаа юм шиг надад таа. Тэгээ. Би ингэж хажууд нь ингэ ядарчих. Цагаан хөлрөөд одоо стресс тайлагдана. Тэгээ ерөнхийдөө ингээл энэ ч бас өөрөө ажлын үр дүн гарч ирэх гэсэн үг л дээ. Асуулт хөдөлгөөн хийгээд ингээл бие маань өөрчлөгдөнгөө. Японы нөгөө бүх юм ерөнхийдөө айгүй зай талбай айгүй сайн ашигласан байдаг штэ тий. За энэ болохоор ингээд эмгтээчүүдийн ариун төрөөр байгаахгүй бит хоёр явж байгаа фитнесний. За тэгээд энэ болохоор ингээд 3 өрөө 1 дор хийцэн байгаа. За энд би явж гээ. За тэгээд энэ бол жишээлбэл одоо хувцас сольдог өрөө байна. За нэг хүн ороод хувцас сольчих боломжтой. За өрөө. За энэ болохоор 0-ын өрөө байна, ариун цэврийн өрөө. Энэ ардаа ингээд Японы 0 ийм дээр ийм тосгоор нь бочкийн дээрээ каранттай байдаг шүү дээ. Айгуус энэ өрмөц цагаат тий. За ингээд 0-ын өрөө. За энэ болохоор шүршүүрийн өрөө юм байна. Эмгтээчүүдийн жим хийчээд за хөлрөөд тэг хөлрснийхаа дараа шүршүүрт орчоод гарчих боломжтой. Тэгээд ийм энэ бол нийтдээ нэг хэдэн метр квадрат өрөө юм дэ 9 метр квадрат баг өрөө юм биш үү 3. Тэгээ тэрэнд ингээд 3 жижиг өрөө хийчихсэн. Эндээ хөөрхөн тойлтой. За үсээ хатаах одоо ийм синстэй ингээд наад зах нь хэрэглэнүүдийг бүгдээр ингээд багтаачихсан юм байна. За тэгээд ерөнхийдөө Японд фитнес бол 60,000 yen орчмоос эхлээд дээшгээ 20,000 yen орчим ийм сарын төлбөр ийм үнэтэй байдаг. Тэгээ энэ бол хувийн фитнесийн үн. За дээрэс нь тэн дээр нэмээд personal trainer буюу одоо дасгалжуулагч авах юм бол мэдээж илүү үнэтэй байх болно. За ингээд нэг иймэрхүү байна да. За. За баярлалаа. Зүгээр. Энэ манай нөхөр ингээд ерөөсө камер харахаар алхтаа ярьж өгөхгүй. Түүнээс бол тест амар ярьдаг нөхөр шүү дээ. Угын сая бол бас микрофон өгсөн ч бас амар ярьж байгаа ч тийм. За тэгээд ямар ч байсан нэг цаг хичээллээд нэг цаг нэг яадаг гэдгээ төхөөрөмжүүдийнхаа учрыг олоод гарлаа. Тэгээд дараа нь одоо өөрийнхөө завчгаа битээр ингээд хамтдаа орж ирээд хийх боломж цөөхөн тийм. Төрөөчөө ингээд ажилдаа явчихна. Тийм, цаг ерөөсөө таарахгүй байдаг учраас тэгээд төрөө бол ихэвчлэн ажиллаа таарж ирээд орон цагаар л чинь. Орон цагаар ажиллаа хийж байгаа. А за би болохоор өдөр нөгөө хүүхдэд мөхдөдөө явсан байна. Ажил мажилгүй өдрөө. Тэгээд хийдэг аа. Тэгээд өнөөдөр ингээд цаг гаргаад ямар ч байсан фитнес анхан шатны мэдлэгтгэн олгосонд баярлалаа. Чи ч бас дэмий явдгүй байна наа. Би ч бас ингээд гэр бүлийн хүмүүс чинь яг үнэндээ ингээд нөгөө орой ингээд өдөр хүүхдэдээ нааш цаас нь олгож байгаа л ядрал ирээл төрөө ашгүй нэг юм ажилласаа ирлээ гэж хэлчих чинь харин би өнөөдөр фитнестэй явна гэхээр чи оо гэл дахиад тэгж яг үнэндээ бодож байгаа юм чи бодит амьдрал дээр бол тэгээд яг бас өөрөө яваад эхэлсэн чи бас тэгэхгүй мэ шүү. Надад бол ингээд нөгөө гүүж мүүдгүү хөдөлгөөн багтаа байдаг хүн чинь ингээд жоохон ч ихсэн хөдлөөд тэгээ сонголт монголт хийгээд тэгээд ингээд ирэхээр бас гайгүй гоё мэдрэмж төрхөр юм шиг санагдчихэв. Тэгээ ямар ч яссан ингээд өнөөдөр анх удаа явлаа. Тэгээ та хэд би одоо влогоор одоо ингээд амлчвал одоо яа гэмэл да 6 сарын дараа намайг хараараа мараараа гэж. Тэгээд өөрчлөлт гарахгүй болоос хэцүү л юм да. Тэгээд ямар ч байсан жоохон ч гэсэн өөрчлөлт, жоохон ч гэсэн ахиц гарахыг бол хичээх болноо. Тэгээд надад бол илүүдэлч юм бол байхгүй. Би бол бараг дутуулж интэ явна гэхээсээ шилүүдэлч юм бол байхгүй. Тэгтээ галбар жоохон муутай турхан хүн чинь нөгөө шувтан шулуун зургийн багш гэдэг шиг л ерөнхийдөө тийм байгаад байдаг. Тэгээд жоохон өгзөгтэй олмоор байна. Гой бэлхүүстэй олмоор байна. Тэгээ тийм болохоор өтэн тэгээд та хэд манд бас боломж байвал одоо бас фитнесээр хичээлж эхлэхгүй бол нөгөө бид мич одоо ингээ 30 гараад ерөнхийдөө тасгал хөдөлгөөн нэг сонирхгүй бол
бас болохгүй болоод байна. За ингээд өнөөдрийн тий өнөөдрийн блогийн маань үзсэн хүмүүст маш их баярлалаа. Баярлалаа. За баяр таа.